хэлээд та малтхан уу. За тэгээд нөгөө бичлэг хийчихсэн би Living Like Wonyoung for a Day гэсэн бичлэг хийх байгаа. Ингээд ойрын үед бас ингээд Wonyoung-ийн тухай ингээд энэ бичлэг аягүй хаалтралдсан. Тэгээд би бас яг ингээд турш үзье гэж бодоод тэгээд ер нь хийх шийдсэн байгаа. Тэгээд та бүхэндээ бас inspiration өгье гэж бодсон байгаа. Wonyoung aesthetic гэхээр өдрөө яг ингээд үр бүтээлтэй өнгөрөх тиймэрхүү төрлийн aesthetic байгаа. Тэгээд яг өдөржингөө уцаалд цоохгүй ингээд гадуур явах ч юм уу, цаа ерэн бага оролдох, тэгээд усан явах, тэгээд ер нь тийм хөтөрлийн мотивашн бичлэг барьцгаая. Тэг бисэрсэн. Тэг миний хоол жоохон сонирхож магадгүй. Тэгээд модо бичсэн нүүр гараа багч чинь. Пилатес их чинь. Тэг хэрвээ та нар миний өмнөх бичлэгийг үзсэн бол би анхныудаа хийж үзчихсэн. Гэхдээ яг нэг хэмэр хэцүү бишээсэн тийм. Дүнгүүц пилатес хийсэн. Тэгээд одоо харин journaling хийм. Дүнгүүц хийхнаас journal хийж эхэлсэн. Йоо, хоолоо бүр амар байна. Journaling хийгээд эхэлсэн. Танаа аягүй их таалагч байгаа. Тэш нь сонирхтгүй байсан. Гэтэ өмнө нэг туршиж байгаа. Тэгээд надад нэг юм таалагдгүй. Одоо ингээд нэг YouTube дээр нэг 5 минут хийдэг тийм meditation-ыг олсон чинь ингээд үзсэн чинь ингээд аймаг гой санагдсан. Тэгээд тэмхий аваа хийцгээе. Тэр миний өмнөх бичлэгийг үзсэн бол би бас харуулжсэн. Тэгээд ингээд энэ гур байгаа. За дахиад тайлбарлаад болж бас зөвлөлтэйч магадгүй бах тий. Гэтэ ч гэсэн сүүлийн хэсэгт нь би бас жоохон шинийн үнэн дэмсэн болов. Гараарай. Sunscreen маань тэгээд нөт ингэ 100 ингээд sunscreen аягүй хэрэгтэй. Тэгээд ерөөхдөө sunscreen авсан байгаа. Тэгээд энэ ингэж нүүрнээ татчих болтгүй гэсэн тийм болохоор би ган дээр л явах бол баг болох юм шиг байна. Тэгээд одоо ч гэсэн би нэг юм хийх чинь таарч юм. Муу харагч ин гэтээ энэ гайгүй гоё юм тагдаг. Тэгээд одоо ч гэсэн бүгд амс үздэгэй. Wonyoung living like Wonyoung for a day гэд тэрний тухай жоохон яриадаг үе. Үүнхэд бол би жоохон Wonyoung-ийн тийм нөгөө aesthetic гэд жоохон тийм төрлийн нуудыг одоо дагаж шинжилгээ хийж байгаа. Тэгэхгүй ингээд Wonyoung ингэж амьдэрдэг гэж бас хүмүүс ярьчих магадгүй. Гэхдээ тийм биш. Зөвхөн би Wonyoung шиг тийм productive одоо өдрөөр ингээд гоё тасгал хийгээд сайн хоолтэд ер нь тийм төрлийн яг одоо vibe-ийг дагаж хийж байгаа болохоор та нар бас бичиж буугаар ойлгохоор тэгэхгүй бол бас зарим хүмүүс энэ Wonyoung ингэж амьдртгүү гэж бичиж магадгүй. Thank you.
солонгос хэлээ жоохон давтаад тэгээ шинэ нүд сурлаа. Миний үс жоохон дэлгэрсэн байна. Гэтэ яах вэ? Тэгээд одоо ичлэн би төвлөрөө дарна гэж бодож байна. Энэ клак үзсэн терапи ингээд гинт зур зурмаа санагдаад тэгээд гээд иймэрхүү поньо илүүдээ энийг ингээд орсон байгаа юм. Тэр үед би зураг зурх амар дуртай болсон. Тэгээд тийм зурж байгаа юм. Одоо ч гэсэн би энэ бичлэг дуусгах гэж ажиж байна. Тэгээд өнөөдөр миний хувьд нэг айгүй их өр бүтээлтэй өнгөрөөлөө. Тэгээд энэ хамгийн чухал юм гэвэл яг өнөөдөр юу хийх вэ гэдэг плана бүтээх ер нь маш чухал байлаа. Тэгэхгүй бол плана бүтээгээгүйсэн бол ер нь жоохон хэцүү ингээд толгоондоо бүхнүүдээ ингээд төлөвлөхөөр жоохон хэцүү байх байсан гэж бодож байна. Тэгээд ер нь ингээд нөгшин гээд ер нь утас мутсан дээр ч юм уу ингээд биччихэр бас айгүй хялбар гэж бодож байна. Далаа өнөөдөр айгүй ой таалагдлаа. Тэгээд нэмжлэг таалагдсан бол лайк дараа subscribe хийгээд өгөөрэй. Би цаашдаа ерөөхдөө бол нэг юмрхүү бас бичлэг хийнэ гэж бодож гин. Яг надад ерөөхдөө бол айгүй их таалагдсан. Тэгээд ер нь бас та бүхэнд ч бас сонирхолтой байж магадгүй. Тийм та бүхэн бас нэг юмрхүү өдөр бүтээгээд үзээрэй. Маш юмшлэг хөглөтөр. Баяртай.